Atamız bir za ot kokşu. За энэ ламбар гүшүүн түрүү үг хэлэхдээ хэлсэн гэсэн. Тэгтээ би дахиад дурсан жавдарга энэ Монгол улсын их хурлын 12 оны ээлж сонгуулийн улсын төсөвгийн зардал гэдэг тавьсан байгаа тийм. Энэ төрүүний таны тайлбар өгсөөр нийслэлийн сонгуул бас энэ дотор энэ зардалаас гарч явна гэж ойлгож байгаа шүү дээ. Энэ дээр зөвхөн сандын хуудсан дээр ямар нэгэн зардал нэмэгдэх юм байна. Би зөв ойлгож байна уу? Тэгж яваад байгаа. Тэгэхээр энэ дээр баяж тэ энэ зөвхөн их хурлын их га тусдаа одоо нөгөө их хурлын сонгуультай хамт явах нөгөө нийслэлийн сонгуулийн зардалд тусдаа орж ирэх нь үү эсвэл энэ зардал дээрээс зарим хэсэг нь тэр одоо нийлсэн одоо хамт явж Улаанбаатарт хамт явж байгаа сонгуул зардал нь орох уу гэдгийг редакс дээр яаж суулгах гэж байгаа юм бэ та нар? Тэр чинь ойлгомжгүй үлдчихлээ шүү дээ. Нийслэлийн сонгуулийн зардал жичтэй орж ирж батлагдана. Энэ бол энэ дээр 2 оны төсөвтэй орон нутгийн сонгуулийн зардал төсвөөс санхүүжүүлэх хуулиар санхүүжүүлэх зардал нь суурцсан байгаа. Ойлголоо дуусна. Эндээс нийслэлийнх нь ялгаж их хурл товлон зарлах үед зардлыг баталж өгөх хэрэгтэй. Би протоколд үлдээлээ шүү. Энэ дотор энэ 16.8 тэрбум дотор ямар нэгэн байдлаар нийслэлийн сонгуулийн үйл ажиллагаанд зарцуулагдах мөнгө байхгүй гэж ойлголоо шүү. За баярлалаа. За.